Эй, кто да? Сонгоод оч тол да. Энд дараа удаа таам шүү. Өөр тийш яаж? Хаша. Ялгаж байгаа сте бэ. Шинэ хатлаг өгч гээд байна. Үслэм үу хатгуу бэ. Энд итгэхгүй дээ. Би чамд хэлээч. Муус охтод ийм хорцоо гэж. Биш. Яриадсан газар шинэ юм. Чи бас тэгж романтик залуу юм. Одоо жиггүй хөрмий чи гоё болоод үгүй. Маа нэт зэрчиж. Hi baby. Чи нөгөө газрын хаанаас энэ хоёр хачинтай энэ таарч ба харахаар гихтнат уур өгөх ээ зүгээр хайчул яасан харин тэрмөө хоёр өдөөд ах юм бол жинк алтан заяо энэ гэрч дөрөв өдрөөс бас яхад юу хийх гэдэг хараар гэдэг юм бэ хөөрц юм би яса за эртөө доошо суу аа за за одоо над мөөмө хөхөөд бэлтгэлтэй байгаа энэ ултай Чуу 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 тайр ине ине ине. Ой яваа тав. Юу хөөх. Арч. Яа. Яа. Авда. Яа. Авда. Оо мих. Ац жаргал. Ум бодог байсан. Зүгээр ээ. Яа. Та нар яга хамгийн сүйтгэж байгаа юм бэ? Уучлаарай. Яа гэсэн юм бэ? Яа ди. Хоёла өөртөө хүч гэсэн хэсэг ачсан нь тэр юм шүү. Хара. Оо итэр ямар сонир урлаг ойлгохгүй юм бэ? Оо заа зүгэл тэгэл тэр тэрлжийн тэрэг нэдэл боо цаа аваач тэр. Яа!